За ингээд өнөөдөр хичээлийг эхлэе. Сайн байцгаана уу? За өнөөдрийн хичээлдэр бид нар нэг хосгчийн функцийг шинжилж график байгуулах энэ төрлийн даалгаврыг гүйцэтгэх болно. Нэг хосгчийн функцийг шинжилж график байгуулахын тулд бид нар үндсэндээ хоёр бүлэг багц тийм шинжилгээ хийдэг. Нэгдүгээр нь тухайн функцийн үндсэн шин чанартай холбоотой шинжилгээ. За нөгөөх нь тухайн функцийн графикийг дүрслэхэд шаардлага өөрчлөлтийн шинжилгээ хийдэг. Ийм хоёр төвшний шинжилгээ хийдэг. За ингээд энэ функцийн шинжилгээ граф байдлыг жишээн дээр авч үзье. За бид нар функцийн шинжилгээ график байгуулахдаа уламжлалыг яаж хэрэглэх тухай бүлгэс хийдвийг хүрээнд энэ хэсгийг судалж байгаа. За x-ийн куб дээр нэмэх нь 6x-ийн квадрат нэмэх нь 9x гэдэг энэ функцийн шинжилж график байгуулах юм бодлого бодохоор болж байгаа. Бид нар өнөөдөр за энэ бодлогын хувьд бид нарт энэ функцийн үндсэн шин чанаруудыг шинжлэх ёстой. Энэ функцийн тодорхойлогдох мөчний юу байгаа вэ? Утгын мөчний юу байгаа вэ? За энэ функц маань өөрөө тасралтгүй функц юм уу? Тасралтгүй функц юм уу? За монтон шин чанар байгаа эсвэл аргументийн их утга дандаа их утга харагдаж байна. Эсвэл дандаа бага утга харагдаж байна. За тэгт сондгоо эсэх үйтэй үйгүй эсэх. За гэх мэт маш олон шинжүүдийг шалгах шаардлагатай байгаа. Тэгэхээр тэдгэрийг шалгаж сууг. За өгцөн функцийн функцоор үндсэн элементар функцүүдийн ангиллаар энэ бүхэл арсенал функцийн ангил багтахаар олон гишүүн хэлбэртэй функц аа. Тэгэхээр энэ олон гишүүн функцийн маань хувьд бол тодорхойлогдох мөч нь хасах төгсөлгүйгээс нэмэх төгсөлгүй байгаа. За та бүхэн хажуудаа дэвтэр мэвтэр үзэл тал бэлдээд байж байгаа байлгүй. Тэгэхээр олон гишүүнтийн маань тодорхойлогдох мөч бол хасах төгсөлгүйгээс нэмэх төгсөлгүй. Өөрөөр хэлбэл бүх таван шулуун дээр координатын хавтгай бүрэн дүрслэгдэх шин чанартай функцүүд байна. За нэг нь тодорхойлогдох нь бүрэн байгаа ч гэсэн энэ маань тасралтгүй функц байна. Тасралтгүй функцийн хувьд бид нарт босоо асимпт байхгүй гэдгийг шууд харж болно. Үүний дараа хэдүүлээ функцийн зарим нэг шинжүүдийг хадгалаад. Тэгэхээр бид нар функцийг хичээлдээр судалснаар байна. Хэдүүлээ нэг үндсэн 4-5 шинжүүд байгаа шүү дээ. Тогтмол функц юм уу? Монтон функц юм уу? Зааглагдсан функц юм уу? Үйтэй юм уу? За тэгээд тэгш функц юм уу? Сандгой функц юм уу? Ийм 5 шалгуур тавьж шалгаад байгаа. Тэгэхээр тэдгэрийг үзье. За эхлээд монтоныг шалгая. За функцийн монтоныг шалгах дараах нөхцөлийг шалгах гэсэн. За тухайлбал би ингээд 3 түүнээс x их хасах нэг түүнээс x их тэг юм гурван аргументийн утга авч үзье. Эдгээр утгууд дээр тухайлбал функцийн маань ямар байна вэ гэдгийг шалгаад үзье. За хасах 3 гэдэг цэг дээр энэ функцийн маань утга энэ функцийн x гэдэг аргументд хасах 3 орлуулчихлаар тэг байна.
хасах 3-аас их хасах 1 гэдэг зэрэг хасах 4 байна. Өөрөөр хэл аргументийн их утга бага утга харагдаж байгаа гэдэг маань энэ маань буурч байгаа гэдэг илэрхийлнэ. Ха гэтэл хасах 1-ээс их тэг гэдэг зэрэг дээр тэг буюу хасах 4-өөс тэг бол их учраас буцаад хасах 1-ээс их утга их утга харагдаж байна. Тэгэхээр энэ маань юу харуулж байна вэ гэхээр функц маань график бол буурад өсдөг юм хэсэг бол байна гэдгийг харуулж байна. Тэгэхээр буурад өсчих байна гэдэг нь юу гэж дүгнэж болох вэ гэхээр функц маань дандаа өсөөд байгаа юм эсвэл дандаа буурад байгаа тийм шинж чанар нь функцд харагдахгүй байна гэсэн үг. Тэгэхээр энэ функц маань монотон шинж чанартай функц бол биш байна гэсэн үг. За дараад нь зааглагдсан эсхийг зааглагдсан эсхийг шалгана гэхлээр бид нар юу яана гэсэн функц хасах төгсгөлгүй нэмэг төгсгөлгүй завсарт яхав тэгдэр ямар утга авч өгнө гэдгийг үзчихье. За энэ функц маань өөрөө тасралтгүй функц очоос би тэр хасах төгсгөлгүй нэмэг төгсгөлгүй гэдэг зэрэг дээр функц утгыг бодож үзэх гэж байгаа юм шүү. За та нар ч гэсэн дептер дээр зэрэгцүүлээд бичээж шалгаад за хасах төгсөлгүйг орлуулахлаар хасах төгсөлгүйгийн куб за нөгөөх нь зургаа гүрч нь хасах төгсөлгүйгийн квадрат. За тэгээд нэмэх нь өсөй гүрч нь хасах төгсөлгүйгээр ингээд хасах төгсөлгүйг орлуулахдаа хасах төгсөлгүй гарах юм байна. За нэмэх төгсөлгүйг орлуулахлаар нэмэх төгсөлгүй болчих юм байна. Өөрөөр хэлбэл дээрээсээс тэр доороосоос тэр зааглагдахгүй байгаа юм байна. Тэр зааглагдахгүй байна гэдэг бол дээрээсээ зааглагдаагүй доороосоо зааглагдаагүй учраас манай функц зааглагдаагүй функц байна гэдгийг харж болно. За ингээд хасах төгсгөлгүй рүү доошо хязгааргүй яваад байгаа хэрэг. За нэмэх төгсгөлгүй рүү мөн ялгаахгүй дээшээ бас төгсгөлгүй өсөөж яваад байгаа. Тэгэхээр хасралтгүй функц учраас энэ функц ба зааглагдаагүй функц ба. За дараад нь бид нар үйтэй үйгүй эсхийг шалгах хэрэгтэй. За тригонометрийн үндсэн функцийг агуулсан эсвэл тэтгэл аргументаар хийсэн хэлбэртэй тийм функцүүд тухай синус, косинус, тангенс, катангенс энд юу за дээрэс нь тогтмол функц эдгээрийг агуулсан ийм төрлийн функцүүд л ерөнхийдөө үйтэй функц байх боломжтой байдаг. За тэгэхээр энэ олон гүшүүнд маань үйгүй гэдэг тодорхой байгаа. За түүний дараа бид нэр энэ функцийнхээ тэгш эсвэл сонгоо эсхийг шалгах хэрэгтэй. Тэгш эсвэл сонгоо эсхийг шалгахдаа бид нар энэ функцийнхээ x гэдэг хувьсчийн оронд хасах x-ийг орлуулад функцээ боддог. За энд байгаа x болгоны оронд хасах x-ийг орлуулна. Тухайл x-ийн куб бол хасах x-ийн куб байна. 6 гүрчгийн x-ийн квадрат бол 6 гүрчгийн хасах x-ийн квадрат байна. Нэмэх нь 9 гүрчгийн хасах x байна. За энэ хасах x-ийг орлуулахдаа заавал хасах x-ийг хаалтны дотор хийж гараа. Тэгэхгүй бол бид нар хаалтны дотор хийхгүйгээс болоод сүлд нь тэмдгийн алдаа гаргаад байдаг юм байд нөхцөл байдал байдаг шүү. За ингээд эргөт хасах x-ийг бодсон чинь хасах x-ийн куб дээр нэмэх нь 6x-ийн квадрат хасах нь 9x гэдэг ийм үр дүн гарчлаа. Одоо тэгш сонгоо эсхийг шалгахдаа энэ гарсан үр дүн маань анхны функцээ маань өгсөн функцээ маань тэмцүү юм уугүй юу гэдгийг шалгана. Тэмцүү байвал тэгш байдаг. А дараад нь анхны өгсөн функцээ
хасхныгаар өвжүүлсэн үр дүнтэй тэнцүү юу гүй юу гэдгийг шалгана. Хасхныгаар өвжүүлсэнтэй тэнцүү байвал өөрөөр хэлбэл тэмдгээр ялгаатай байвал энэ функц сондгой функц байна гэдгийг илэрхийлнэ. За одоо тэгээд шалгая. Ирвот хасхигс нь ирвот x-ийг боё анх өгсөн функцтэй тэнцүү юу гүй гэдгийг шалгах гэж байна. Тэгэхээр бид нар ирвот хасхигс нь хасхигсийн куб дээр нэмэх 6x-ийн квадрат хасхин 9x гэдэг функц байна. Энэ маань x-ийн куб дээр нэмэх 6x-ийн квадрат нэмэх 9x-тэй тэнцүү юу гүй гэдгийг шалгана. За x-ийн кубуудын маань тэмдэг нь зөрүүтэй байна тийм үү? 6x-ийн квадрат гэдэг нэмэгдэхүүний маань тэмдэг ижилхэн байна. За 9x гэдэг нэмэгдэхүүний маань тэмдэг ялгаатай байна. Тэгэхээр энэ хоёр бол хоорондоо тэнцэхгүй байна гэсэн. Тэгэхээр аргументийн ялгаатай утга нь функцийн ижил утгыг харгалзуулахгүй байгаа учраас энэ функцийг бид нар тэгш функц биш байна гэж үзнэ. Тэгш функц биш бол сондгой функц үү? Тэгэхээр тэгш функц биш л бол сондгой функц гэсэн үг мөн үү биш үү? Тэгш функц биш бол сондгой гэсэн үг биш шүү. Тэгэхээр одоо яг хаа дахиад сондгой функц эсхийг тусдан дахиад шалгана гэсэн үг. Сондгой функц эсхийг шалгахлаар дараах үр дүн гарчгаа юм байна. Өөрөөр хэлбэл энэ функцийн ирвот хасх x-ийг бид нар ирвот x-ийг хасах тэмдэгтэй ирвот x буюу анх өгсөн функцийг хасхнагаар үржүүлсэнтэй тэмцүү юу гэдгийг шалгаж байна. Бэйсинг өгдөө нэмэх 6x-ийн квадрат нэмэх x-ийг хасхнагаар үржүүлэхдээ бүгд хасах тэмдэгтэй болцсон. За ирвот хасх x-ийг тэмцүүлээ шалгах юм бол x-ийн кубууд нь бол хасах тэмдэгтэй ижил тэмдэгтэй байна. За 9x-үүд нь бол хоёул адилхан хасах тэмдэгтэй ижил тэмдэгтэй байна. Харин 6x-ийн квадрат гэдэг нэмэгдэх нь тэмдгээр ялгаатай байна. Тэгэхээр бас дахиад тэнцүү биш болчихжээ гэсэн үг. Энэ нь юу харуулж байгаа нөхөлөөр манай функц бол тэгш биш, сондгойч биш функц юм байна гэдгийг харуулж байгаа юм. За энэ хүрээд бидний хувьд бол энэ нэг хувьсгийн функцийн үндсэн шин чанарууд боёо үндсэн шинжүүдийг шалгаад шинжилгээгээ хийчлээ гэсэн үг. Одоо энээс цаашаа бид нар явах гэхээр араа агшин түвшний наривчлан шинжилгээ хийнэ. Энэ юу шинжилэх үү гэхээр энэ функц маань түрүүн өсөх буурах завсар солигдчихсныг анзаарсан уу? Буурчгоод өссөн шүү дээ. Нөгөө монтон шин чанарыг шалгахад. Тэгэхээр энэ функцийн маань график энэ тодорхойлогдох можийнхаа аль хэсгээр өсөөд аль хэсгээр буураад байдгийм бэ гэдгийг тодруулах юм үйлдэл хийх гэсэн үг. За нөгөө талаас өсөж байгаа юм бол ямар байдлаар өсөж байгаа юм бэ? Гүдгэрээр өсөж байгаа мó эсвэл хотгороор өсөж байгаа мó гэдгийг бас наривчлан шинжлэх шаардлагатай. Энэ хотгор гүдгэр гэдэг нь өсөлтийн хурд нь өөр функцийн өөрчлөлт нь аль хэсгтээ их аль хэсгтээ бага байгаа юм бэ гэдгийг наривчлан тодруулах юм боломжуудыг бид нарт гаргаж өгч яадаг. За ингээд бол бид нар юуны түрүүнд 1-р эрмийн уламжлалаа бодох шаардлагатай болдог функцийнхээ. За 1-р эрмийнхээ уламжлалыг олонхлын өгсөн функцээс уламжлал авна. За нийлбэрийн уламжлал авдаг дөрвөр тус бүрийн уламжлалын нийлбэр гэдэг 3x-ийн квадраттай нэмэх нь 12x нэмэх нь 9 гарчилж байгаа юм байна. Энэ маань юу харуулж байна вэ гэхээр нэгдүгээр нэг маань уламжлал за функц хэлбэртэй байна. За тэгэхээр энэнийг тэгтэй тэнцүүлэх замаар бид нар сэжигтэй цэгүүдэд олддог. Тэр сэжигтэй цэгүүд маань юу илэрхийлдэг вэ? Манай функцийн тодорхойлогдох можийг хэд хэдэн завсарт хуваадаг. Тэр завсарт нь одоо бид нар яг үгээр энэ уламжлалын маань утга тгээс их вэ нү бага вэ нү гэдгийг шалгах замаар тухайн функцийн график тухайн завсарт өсөж юм уу буурдаг юм уу гэдгийг тодруулах ийм үйлдэл хийгддэг.
За 3x-ийн квадрат нэмэх нь 12x нэмэх нь 9-ийг тэгтэй тэнцвүүлэх замаар бид нар тэр сэлжигтэй цэгүүдээ олно гэсэн үг. За 3-нд нь энэ квадрат 3 гүшүүнтэд 3 гэдэг ерөнхий үржилтгүй байгаа учраас түүнд нь хугаад өчгөл тэр x-ийн квадратаар нэмэх нь 4x нэмэх нь 3 гэдэг квадрат хэсгийг бодох ийм талбарлуу шилжчихэж гэнэ гэсэн манай бодлого. За энэ квадрат хэсгийг бодоод x1 x2-ыг хасах 3 хасах 1 гэдээ олчлоо гэсэн. Тэгэхээр одоо энэ хоёр цэгийг би сэжигтэй цэг гэж нэрлэж байгаа. Энэ сэжигтэй цэгүүд яг үгээр энэ манай тодорхойлогдох можийг хасах төгсөлгүйгээс хасах 3, хасах 3-аас хасах 1, хасах 1-аас нэмэх төгсөлгүйгээр ийм 3 завсарт хуваачиж байгаа. Тэгэхээр одоо энэ 3 завсартаа манай функцуд өсдөм үү буурдым үү гэдгийг наривчлан шалгах шаардлагатай гэсэн. Ингэхдээ бид нар энэ завсраас дурын нэг нэг цэгүүдийг аваад 3 завсраа хамшиг бид нар 3 цэг л авахад 3 завсраас нэг нэг цэг авах хангалттай гэсэн. Тэгээд энэ уламжилтаа орлуулад тгээс ихүү тгээс бага уу гэдгийг шалгадаг. Тгээс их байвал бид нар тэр завсарт өсдөг ойлгоно. Тгээс бага байвал тэр завсарт дуурдаг гэж ойлгоно. За ингээд хасах 3-аас хасах төсөлгөөс хасах 3 гэхээр хасах 3-аас баг 1 цэг авъя. Тэр нь хасах 4 гэдэг цэг утсыг сонгож аваад энэ уламжлалтад орлуулад бодъё. За дараад нь хасах 3-аас хасах 1-ийн хооронд байгаа дурын цэг авах болох юм чи хасах 2 гэдэг цэгийг авъя. Тэгээ хасах 3-аас хасах 2-ийн хооронд ямар утга гарах нь гэдгийг сонирхож үзэх хэрэгтэй. За хасах нэгээс их нэмэг төсөлгүй их дурын утга авах юм чи за тэндээс нэг тик гэдэг утгыг авчи. Ингээд нөгөө нэгдүгээр өмнөхийн уламжлалт энэ хасах 4 хасах 2 тик гэдэг утгуудаа орлуулад үзсэн чинь хасах 4 гэдэг утгыг орлуулхлаар нэмэх 9 гацчихж байгаа юм. Тгээс их гацчихж байгаа юм. Тгээс нэгдүгээр өмнөхийн уламжлалт нь тгээс их гарна гэдэг нь тэр завсарт функцийн график өсөх гэсэн үг. Олдоо ам мама бити ухаад байл да. За хасах 2 гэдэг утгыг уламжлалтад орлуулад үзсэн чинь хасах 3 гарч байгаа юм. Тгээс баг юм байна. Тгээс баг байгаа учраас хасах 1-ээс хасах 3, хасах 3-аас хасах 1 завсарт манай функцийн график дуурдаг юм байна гэсэн үг. За хасах 1-ээс их тик гэдэг утгыг орлуулад үзсэн чинь нэмэх 9 гарчгаа байна. Энийн юу гэж нөхөлөө хасах 1-ээс нэмэх төсөлгөөс авсарт манай функцийн график өсөх юм байна гэсэн. Тэгэхээр эндээс бид нар бол за ямар ч байсан хасах төсөлгөөс хасах 3 хүртэл өсөөд хасах 3-аас буураад хасах 1-ээс буцаад өсөх юм байна гэдэг юм. Ерөнхий төсөөллийг авч байгаа юм. За одоо яг хөөхлөөр тэгвэл өсөхдөө өсөлтийн хурд нь аль хэсэгтээ их аль хэсэгтээ бага байдгийм бэ гэдгийг шалгахын тулд бид нарт 2 дугаар эмгийнх нь уламжлалыг бодъё. За 2 дугаар эмгийн уламжлалыг олохын тулд бид нар 1 дугаар эмгийнхээ уламжлалаас дахиад уламжлал авах хэрэгтэй. 3x-ийн квадратаар нэмэх нь 12x нэмэх нь 9-оос уламжлал аваад ингээд 6x-ийн нэмэх нь 12 гарч байгаа юм байна. За энэ 2 дугаар эмгийнхээ уламжлалыг тэгтэй тэнцвүүлэхлээр 6x-ийн нэмэх нь 12 тэгтэй тэнцвүүлэхлээр x тэнцвүү хэдэв? Хасах 2 болох юм байна шээ. Тэгэхээр энэ хасах 2 бол манай функцийн хувьд нугралтын цэг гэж гарна. За ягаад нугралтын цэг гэж гардаг вэ гэхээр одоо энэ 2 дугаар эмгийнхэн уламжлал чинь ингээд координатын биш анхны функцийн тодорхойлогдсон можийг хасах төсөлгөөс хасах 2, хасах 2-оос нэмэх төсөлгөөгээр ингээд 2 интервал тооцож байгаа хэрэг. Тэгэхээр энэ 2 интервал хуваагдсан 2 интервалын хувьд 2 дугаар эмгийнхэн уламжлал маань тэр энэ завсраас урын цэг аваад орлуулад тгээс их байх уу бага байх уу гэдгийг шалгадаг. За хасах 2-оос бага гэхэлэр би хасах 3 гэдэг утгыг авъя. За нөгөөх нь хасах 2-оос их гэхэлэр би хасах 1 гэдэг утгыг аваад ингээд 2 дугаар эмгийнхээ уламжлалыг шалгаад үзье. За 6x-ийнх нь 12-т хасах 3-ыг орлуулах юм бол
хасах зурга гарах юм байна. Хасах зурга гэдэг нь тгээс баг гэсэн үг. Хоёрдугаар нь би уламжлал тгээс баг байвал гүдгэр. А хасхныг орлуулсан чинь нэмэх зурга гарч байгаа юм байна. Хоёрдугаар нь би уламжлал тгээс их байвал хотгор байдаг. Тэгэхээр манай функцийн гарах бол хасах төгсөлөөс хасах хоёр хүртэл завсарт бол гүдгэр байдалтай байх юм байна. А хасах хоёроос нэмэх төгсөлгүй завсарт бол манай функцийн график хотгор байх юм байна гэдгийг харж байна. За ингээд бид нэр өмнөндөө юу очих вэ? Функц маань хоёр экстрем момын цэг нэг нугартын цэг ингээд гурван онцгой цэгтэй болчлоо гэсэн. Энэ гурван онцгой цэгдэр бид нар функцийн утгуудыг бодож үзье. Анх өгдсөн функцтэй яг хасах гурвыгаа, хасах хоёрыгоо, хасах нэгийг орлуулад үзнэ гэсэн. За ингээд орлуулад үзсэн чинь манай функцийн онцгой цэгүүдийн утга маань хасах гурв дээр цэг, хасах хоёр дээр хоёр, хасах хоёр, за хасах нэг дээр хасах дөрв байгаа юм байна. За би тэр цаана яг ахад тик гэдэг цэгийг бас онцгойлон авч үзсэн байгаа. За би тэр тик нэг гэдэг цэгүүдийг яагаад бодох шаардлагатай байдаг талаар одоо дараа тайлбар хийж өгье. За бид нар энэ хүртэл хийсэн шинжилгээг ашиглаад одоо функцийн графикийг байгуулахад шаардлагатай хүснэгтийг байгуулж авдаг. За хүснэгтийг дараах байдлаар байгуулдаг шүү. Нэгдүгээрт нь хасах гурав, хасах хоёр, хасах нэг гэдэг энэ гурван онцгой цэгийнхээ тусламжтайгаар энд тодорхойлогдох юм уу жаа хуваачиж байна. Тэгэхээр тодорхойлогдох юм жаа хасах төсгүүгээс хасах 3, хасах 3-аас хасах 2, хасах 2-оос хасах 1, хасах 1-ээс нэмэх төсгүүг ингээд дөрвөн интервалд хуваагдчихсан гэсэн. Одоо энэ дөрвөн интервалд завсарт манай функцийн график наад үсээ. Яа. Хасах төсгүүгээс хасах 3 завсарт өсдөг билүү, буурдаг билүү? Хотгор билүү, бүдгэр билүү гэдгийг нэгтгэн гэсэн. За юу ч гэсэн энэ онцгой цэгүүд дээр яг функцийн утгуудыг хасах гурав гэдэг цэг дээр функцийн маань утга тэг байсан. Ахаа хасах хоёр гэдэг цэг дээр функцийн маань утга хасах хоёр байгаа, хасах нэг цэг дээр функцийн маань утга хасах дөрв байгаа гэдгээр нар мэддэж байгаа. За манай функц бол хасах төгсөлгүйгээс хасах гурав хүртэл өснө гэдгийг мэдж байгаа. Нэгдүгээр эмийнх нь уламжлалын тусламжтайгаар тогтоосон. Хасах гуравас хасах хоёр завсарт буурна гэдгийг мэдж байгаа. Яг тэгэхээр хасах гуравас хасах нэг хүртэл буурч байгаа шүү дээ. Мөн хасах хоёроос хасах нэг завсарт дүүл бас буурч ийн л гэсэн үг. За хасах нэгээс цаашаа өснө. За хоёрдугаар эмийнх нь уламжлалын тусламжтайгаар бид нар хасах хоёр хүртэл яг гүдгэр гэдгийг мэдж байгаа. Тэгэхээр хасах төгслгөөс хасах гурав хүртэл гүдгэр байна. Хасах гуравас хасах хоёрт мөн ялгаа байхгүй. Гүдгэр байна. За хасах хоёроос эхлээд нь хотгор гэдгийг мэдж байгаа. Хасах төгсөлгүйгээс хасахны хүртэл хотгор, хасахныгээс нэмэх төгсөлгүүд хотгор байх юм байна гэдгийг мэдж байгаа. За функцийн графикийг илүү наривчлалтай байгуулахын тулд бид нар яг энэ хасах төгсөлгүйгээс хасах гурав завсарт хэд хэдэн цаг аваад тэр цаг дээр функцийн утгыг бодож үзэх ёстой. Хасах гуравас хасах хоёр завсарт хэд хэдэн цаг гараад функцийн аваад функцийн утгуудыг бодож үзэх ёстой. Хасах хоёроос хасах нэг завсарт функцийн утгуудыг бас бодож үзэх ёстой.
Хасхныгаас нэмэх төсөлгөөс асууж хэд хэдэн зэрэг дээр функцүүдийг хавтахыг бодож үзэх хэрэгтэй. За энд бол би хасхныгаас нэмэх төсөлгөөс асууж тав тик гэдэг аргументийн утга нь функц утга маань тик гэдгийг бодсон байна. Энд нэг биш хэд хэдэн утгыг бодож болно. Өөрөөр хэлбэл энэ завсар болгонд энэ функцийн утгуудыг бас дахиад бодоод авах хэрэгтэй гэсэн үг. Тэр нь буцаад манай график ямар ямар координат явтал дээр ямар ямар зэвүүдийг дайрч гарах ёстой вэ гэдгийг заадаг. Ийм учиртай. За ингээд бид нэр энэ функцийн дайрч өнгөрөх зэвүүдийг хангалттай олсон гэж үзээд функцийн графикийг маш тодорхой байдлаар дүрслэвэл дараах хэлбэртэй график дүрслэгдэх нэ. За ингээд яг энэ бүгд хас төгсгөл нэг төгсгөл бол завсарт манай график ингээд өнгөрөв. График гаргаж болно. За цаашлуун манай функцийн нэгдүгээр биеийн уламжлалын тусламжтайгаар шинжилгээ хийж хас төгсгөлөөс хас хур хүртэл өсхийг бидний тодорхой харсан. Дангуулаас хас хурос эхлээд буураад хасхны хүртэл буурч байгааг энэ бид харж байна. За дахиад хасхны цэг дээр өсч байгааг харж байна. За ингээд энэ цаг нь хоёрдугаар бие уламжлалын тусламжтайгаар бид нар юу харсан гэхээр хас төгсөлгүйгээс хас хоёр хүртэл. За хас хоёр хүртэл энэ хүртэл гэсэн. Манай функцийн график ийм гүдгэр хэлбэртэй байгааг харж болно. За хас хоёроос цаашаа бол манай функцийн график ингээд готгор байгааг харж байна. Ингээд энэ гүдгэрээр өсч юм, хотгороор өсч юм гэдэг нь юу хэлэл байна вэ? Энд хас хоёроос хас гурван хооронд аргумент нь яг нэг нэгээр өсөж байгаа. Өөр юм байна уу? Тэгээд хас хоёроос чи яаж байгаа юм? Энэ функцийн утга маань гүдгэрээр өсөж байгаа. Гүдгэрээр өсөж байгаа нь юу харуулж байна? Төсөлгөөс хас гурван хас хоёроос урт томцоорой. Тэгээд за байцаараа би энэ тайлбар ихэд зэрэгцээ дуу орж яд гоош би микрофоны шин дуу хаагаад байгаа шүү. За ингээд хасх дөрвөөс хасх 3.5 хүртэл функц маань өсөж байгаа, гүдгэрээр өсөж байгаа. Тэгээд энэ хооронд гүдгэрээр өсөхдөө функцийнхээ график харсан чинь яг энд хасх дөрвөөс хасх 0.8 хэдтэй хүртэл баг 3.2 нэвж очимоор өөрчлөгдөж байгаа. Аргументи өөрчлөсөн. Харин 3.5-аас 3 хүртэл бол ойролцоогоор нэг 0.8 нэвжээр л өөрчлөгдөж байна. Тэгэхээр аргументи өөрчлөлт яг ижилхэн өөрчлөлтөнд функцийн утгын өөрчлөлт бол гүдгэр байвал эхний хэсэг дээр их өөрчлөгдөд төгсөл рүү өөрчлөлт нь гаг болсон байгаа. Яг энтэй адилхан хэдүүлээ нэгээс хасхныгаас 0-ийн хооронд функц маань хотгороор өсч байгаа. Энийг бас ажиллаад харвал хотгороор өсөхдөө бас эхний хэсэгт 0.81 орчим маш бага өөрчлөгдөд яг тийм хэмжээний аргументийн өөрчлөлт бараг 3.2 нэгж орчмоор функцийн утга өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр гүдгэрээр өсөн гэдэг нь эхний хэсэгтээ өөрчлөлт ихтэй төгсгөл рүү өөрчлөлт багатай байгаа. За хотгороор өсөн гэдэг нь эхний хэсэгт өөрчлөлт багатай төгсгөл рүү өөрчлөлт маш их байгааг зааж байгаа. Ийм шин чанартай. За тэгэхээр өнөөдрийн хичээлээр бүгдээ ямар ч юм нэг хувьсгийн функцийг шинжилж график байгуулах энэ төрлийн даалгаврыг гүйцэтгэлээ. Гэтэл энэ даалгаврт маань бид нар юу хийж өгөх вэ? За ямар ч юм функцийн үндсэн өөрчлөлт маань ямар байгаа юм? Үндсэн ямар ямар шин чанарууд байгаа юм харсан, тодорхойлох мужаа болсон. За энэ функц маань зааглагдааг функц юм байна гэдгийг мэдэж авсан. Сая график дээр тэр дэшээ доошо хязгааргүй өсөлт хязгааргүй буурад байгаа анзаарсан ба. За
текст сонгоо эсхийг шалгасан, текст биш сонгоо биш гэж гарсан. Одоо функцийн графикийг нөгөө координатын босоо тэнглэгийн дагуу нугалахлаар давхсаж гэнэ үгүй юу гэдгийг харж болон давхсахгүй байна тийм үү? За босоо хэвтэй тэнглэгийн дагуу нэг нэг нугалаа давхсаж гэнэ үгүй юу гэдгийг хараад ингээд сонгоо байна уу юу гэдгийг шалган сонгоо биш болсон. За үйтэй байна уу хэлээр ийм давтамж хэлбэртэй юм хэлбэлсэн байдалтай байна уу гэсэн тийм биш байгааг тогтооцсон. За өсч буурч байгаа завсрыг тогтоолоо. За тухайн завсртаа өсөхдөө хотгор бүдгээр алин болохыг тогтоолоо. Гэхмээр ингээд нэг хөсчийн функц хангалттай наривчлалтайгаар ийм шинжилгээ хийж ингээд сурлаа. За ингээд өнөөдөр хичээл энэ хүрээ дуусч байна. Баяртай. Багшаа юм асуучих уу? За. Багшаа. Нөгөө нэг өмнөх хичээлийн нөгөө нэг интеграцлах гэдэг нөгөө нэг аргууд гэдээ та бодлого оруулсан мэсэн шүү дээ. Би даалтай. Тэрийг бодоод явуулсан байхгүй юу? Тэгээ яцсан үгүүгээ эдгээ яаж мэдвгүй. Та өмнөх юм дээр матриц дээр хүртэл хариу өдр нөгөө оноо моноо өдр гэж үг болохоор явсан хэсгийг ч мэдчихдэггүй. Сабмитэд сабмитэд яцсан байгаа бол орсон. Би одоо төрүүчсэн бодлогоноодыг нь засаад явж байгаа. Сэмэн өгш юм асуучих уу? Засаж зуурчаад би нэгдсэн байдлаар дүнгуудыг нь оруулна. Гэхдээ аль болох би ойр хугацаанд дүнгуудыг нь оруулаад оруулаад ингэж явъя. За яа. За. За. Ивцээ яаж авч байгаа юм бөлөгшөө? Ивцийг энэ тавхан энэ чат хэсэгт нь авах нэр ойр. Баяр баяр өвч юм аа. Энэ зүүн дээрс нь чат гэж байж байгаа шээ. Харагдж байгаа. Тий. Харагдж байна. Энд дээр авах нэр ойдны кодыг бичиж яваад байгаарэ. Тэргээр чи ирс авч байгаа шүү. За.